гэрийн сонсогчдоо манай коктейлийн crime podcast-ийн маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Манайхан сайн байгаа эддээ, маска сайн зүүж байгаарэ, гараа сайн угаагаарэ, дулаа хувцлаарэ, гадаа амиргуутан болж эхэлж шүү гэсэн. Тэгээд сонин сайхан солиогоо чи юу байна? 7 хоног яриагүй сансан байна. За тэгээ өнөөдрийн дугаараар манай Дөкө коктейл хийнгээ crime-а ярих байгаа. Анхааруулга өгье. Дугаар эхлэхээс өмнө манай подкаст насанд хүрэгчдэд зориулсан бөгөөд болсон гэмт хэргийн тухай детальчилж ярих учраас ямарваа нэгэн зүйлээс юу нэг айдаг, цус нүднээс айдаг, эвгүй юмнаас айж зүүдэлтэй хүмүүс ахын бол эрсдлээ өөртөө дагаад сонсцоогоорой. За тэгээд Дөкө коктейлийнхаа тухай яриа crime-д орох уу? За тий. Коктейл коктейл их амархан бүр амьдралтаа хийсэн хамгийн амархан коктейл аха. Бараг энийг сонсож байгаа хүн болон өргөч ангойлгоо шууд хийж болохоор мангар амархан коктейл. Тэгээ бас хөөрхөн нэр мэртэй юм байна энэ чинь. Screwdriver буюу автирк гэдэг нэртэй. Амархны хувьд гэвэл бүр дэндүү амархан цагаан эрх орно, дүржин шүүс орно. Тэгэл болоо. Тэр хоёроо хайлал мөстэй байлаа л тэгэл болоо. Үнэхээр амархан. Тэгэл одоо ингээд эрэг шураг гэдэг уухан болчихж байгаа мэд тээ. Хиний талаар ярих гэж байна. Би ингээд хальт ингээд чиний ярих гэж байгаа мэдсэн болохоор догтлоод ахъя. Харин тий. За коктейл шиг маань амархан хэрэг бол биш. Бас амар эдрээтэй. Би чинь бас одоо энэ болсын явдлын тухай сонсоод маш олон тий бараг 100 мянгаад юм сонслоо штэ төрлийн өөр бодит хэрэг. Тэгэхэд энэ бол яг бүр миний сэтгэлд маш тод үлдсэн хідэн хэрэгүүдийн нэг байхгүй юу. Тэгэд энийг би бас хадгалж хадгалж агаад бас ихэнд ярих гэж агаад болоод одоо бэлтчихэд байж гин. Тэгээ бас жоохон нилээ эвгүй болсон явдал байгаа. За тэгээд хэдүүлээ хэрэгтэй орцгоё тий. За манай хэргийн гол эзний нэр бол Эдвард Теодор Гин гэдэг залуу байгаа. Тэгээд одооноос хойш Эдвардын товчлоод Эд гэж яриавчи. 1906 оны 8 сарын 27-нд Висконсин мужийн Лакросс гэдэг хотод төрж өссөн. Аавыг нь болохоор Жорж Гин, ээж нь болохоор Агуста Гин, ахыг нь Хенри Гин гэдэг ингээд ам бүл дөрүүлээ амьдэрдэг гэжээ. За аав нь болохоор ерөөхдөө нилээ арх уудаг, гэр бүлээ хүчирхийлдэг. Ер нь бол яг нэг төрлийн ажиллаа хийж үтээгүү дандаа юм ян зэн зэн жижиг сажиг ажил энэ тэнд хийж явдаг. Тэгээд ерөөсөө нэг ажилтай тэгж удаан тогтдгүй байсан хүн гинэ. Тийм болоод ч тэр үе ер нь эхнэр нь Жоржиг ер нь амар үзи яддаг. Энэ юм уу өстө хинт чирэггүй те бидний амьдралд хэрэггүй гай болдог гэж амтан гэж боддог. Тэгээ гэр бүлийн харилцаа уур амьсгал ерөөхдөө маш муу байсан юм шиг байгаа. Угаасаа ямар ойлгох бах те тий аав нархаа уугаад ээж нь аавыг нүүл ошоогоод ээж нь хамаг ямаа зохицуулдаг гэсэн юм шиг байна. За тэгээ дөрүүлээ Лакросс амьдардаг байжгаад Эдик 8 настай болох үед Plainfield гэдэг хот руу нүүдэг. Тухайн үед бол тэр хотын хүн амын тоо 700 ч хүрэхгүй байсан гэж аахгүй тэр Plainfield тий. Тэгэхээр асар жижигхэн тосхон байсан байгаа. Тэгээ энэ Лакросс гэдэг чинь өөрөө бас айгүй жижигхэн хот шүү дээ. Тэрний хотод Лакроссоос нүүхээсөө өмнө жижигхэн хүнсний дэлгүүртэй байсан, ажиллуулдаг байсан. Тэгэд тэрийгэ заарад Plainfield-д очихдоо маш том тийм 155 акр газар тийм farm house бариад нүүсэн байгаа аахгүй. Тэгээ ерөнхийдөө хүн ам цөөтэй зэлгүүд газар учраас ойр хавьд нь одоо бараг хамгийн ойрхон байгаа хөршин гэхэд л бүр 1 км-ийн зайтай бүр тийм хол хол амьдэрдэг. Яагаад нүхээр олсон гэхлээр ээж нь ерөнхийдөө бол маш их шүтлэгтэй, бүр дэндүү их шүтлэгтэй эмгтэйсэн юм байлээ. Тэгэл ер нь юм болгоныг бурхны номноос библиэсээ ч юм уу тэгж иш татаж ярддаг там диважин хоёрт бүр бат итгэцэн тий. Дээрэс нь сексиг хүүхдтэй болохын төлөө л үлдэн гэхээс биш одоо тэрнээс таашаал авч тий энгийн үед үлдхийг нүгэл гэж үздэг байсан эмгтэй байгаахгүй. Тэгээ тэрийгээ ч ер нь хоёр хүүдээ хар багаас нь бүр ингээд тархинд нь ингээд маш хатуу одоо анхааруулж тий хэлж өгдөг байсан. Тэгээ ерөөхдөө бол тийм оюуханы хувьд цаа эрүүл хүн байгаагүй
юм шиг байгаа. Тэгээ дээрээс нь одоо нөхөр нь арх угаа дарамтлаад гэр орондо одоо оролцсон муутай байсан учраас хамаг юм өөрөө авч явдаг. Тэгээд ер нь бүхнийг өөрийнхөөрөө хийсээр ирсэн юм бэлээ. Тэгээ хүүхдүүдээ бол маш ихээр одоо номолдог байсан гэсэн шүү дээ. Тэгээ тийхтэй болоод өөртөө ингэж болохгүй тэгж болохгүй тэг юм бол нүгэл тамд очиж үүрд одоо тарчлагдана гэж ер нь хажуудаа тэгж айгүй маш ойрхон өсгснөөс болоод нөгөө хоёр нь баг тэр ээж эсмийн нүур сайн хүн байхгүй гэж бүр бат итгэдэг болсон. Тэгээ дээрэс нь бүр бурхан мэт ээжигээ шүтдэг, хүндэлдэг тэ бүр баг тахих нь холгүй л тэгж үгэнд нь маш сайн ордог байсан юм билээ. За тэгээд лакросс болохоор одоо plain field-ийг бодох юм бол жоохон хүн ам арай ихтэй энэ төр байсан болохоор одоо хөвгүүдээ жоохон том болоод ирэхээр нь айсан уу яасан те тийм алслагдмал газар руу гэрүүлэр альбаар нүсэн юм бэлээ. Лакроссыг болохоор тийм нүгэл үлдэгчдэр дүүрсэн тийм сิจгийн муу ёрын газар гэж хэлсэн байд юм бэлээ бас ээж нь. Тэгээ хөвгүүд нь ерөөхдөө plain field руу нүснээс хойш сургуультай явах гэж л гэрн гэрээсээ гардаг. Тэгээ бусдаар бол ерөөсөө гэр орноос хаашааж гардаггүй. Тэгээл хашаа орондоо ажил хийгээл хөрхий ээж авдаа татлал ингээл байцгааж идэг. Одоо энэ нь ч тэг Агустад бараг нүүсэн зорилго нь байсан юм шиг байгаа. Орны хөлөөс хол. Одоо өөрөөс нь өөр хинч хөвгүүдийнхэн бодол санаанд нөлөөлж чадахгүй гэж үтсэн юм шиг байгаа. За тэгээ ээж нь бол одоо Lutheranism буюу Христи шашны нэг урсгал юм байна штэ тий тэрийг шүтдэг хүн байсан юм байна. Тэгээ өдөр алган хүүхдүүдэд библийн ном уншиж өгч тэндээсээ одоо арх ууж болохгүй ер нь өөрөөс нь босод бүх эмгтээчүүд цаанаасаа тийм завха замбраагүй ер нь чөтгөрийн нэг тийм зэмсэг энтэр гэж бүр номлодог байсан юм байлээ. Эдгэнийг сургууль дээр найз нөхдөд болохоор ээж нь маш хатуу шийтгдэг байсан учраас ерөөхдөө амар тийм ганцаардмал нийгмийн оролцоо өгөх байхгүй тийм хүүхэд байж л дээ. Тэгээ багш нар нь ч гэсэн ер нь бусдаас өөр тийм жоохон сонио хүүхэд байсан гэж ярьдаг. Зүг зүгээр яж байгаа ганцаараа гинт чангаар инээдэг ч юм уу өөр хүн амьтантай яриаг байж байгаа өөрөө өөргөө шоолж молдог нэг тийм жоохон сонио хүүхэд байсан юм бэлээ. 8 дугаар анги хүртлэе сургуультай суралцаад сургуулаа хайсан байт юм байна. 1940 оны 4 сарын 1-нд аав нь харамсалтайгаар зүрхэн цогсоод нас барчихдаг. Ахトゥ хоёр амьдралаа тэтгэхийн тулд одоо янз бүрийн л ажил хийж үзэж эхэлсэн юм бэлээ. Тэгэд одоо үдит чинь 40 онд аав нас барсан ихэр ч одоо хоёлаа 30-40-тэй залуучууд болсон маш тайл хизэний хүүхэд асрагч хүртэл хийдэг байсан гэсэн. За эд томчуудаас илүү ерөнхийдөө хүүхдүүдтэй уулзраа олоход хялбар байсан юм байлээ өөрт нь. Хенри буюу ах нь болохоор нэг хүүхэнтэй үерхийж эхлээд ер нь тэрнтэйгээ нүүж орохоор төлөвлөж исэн юм байлээ. Тухайн үед Хенри эдэд ер нь ээжигээ ерөнхийдөө их муулж хэлсэн юм бэлээ. Угаасаа нөгөө ээж нь хоёр хүүг хар багаас нь хитрхи хамгаалдаг те хитрхи бүтэлээ. Тэр дундаа ээдэд бүр илүү тотонд байсан гинэ. Тэгээ Хенри хаяа тэр хоёр юу нь яагаад байгаа юм болоо энэ гэж хүртэл гайхдаг нэг тийм сонин ямар нэг өөр харилцаа байдсан юм биш үдтэй энэ гэж бодол төрүүлэх үе үе нэг сонин сонин үйлслүүд болдог байсан юм шиг байгаа. Тэгээд ер нь л ээдэд ээжигээ муулаад байсан бэлээ тухай үед. За тэгэж явж байгаа 1944 онд тэр хоёр хашаандаа юм хийж агаад гал алдаад тэгээд гал команд ирээд арай гэж нэг юм унтрааж дуусаад явцгаасны дараа эд ахыгаа олохгүй байх гэж дуудлага өгдөг. За энэ үед бол орой олчихсан байсан учраас цагдаа нар ирээд гарч идэнтэй хайгуул хийж эхэлсэн. Тэгээд удалгүй Хенригийн цогцыг доошо харсан байдалтайгаар олдог. Нас ороод хэсэг хугацаа өнгөрсөн тэгэ нэг 2 цагийн өмнө биш нэлээдэн цагийн өмнө ч юм уу нас орсон байна гэж дүгнэлт гарсан. Тэгээ ерөөсө түлэгдээгүй ямар ч тийм түлэгдсэн тэгээ одоо түлэгдэж үхсэнд галаас олж үхсэн тийм янз бүрийн марк бол байгаагүй шинж тэмдэг бол байгаагүй. Дээрээсээ тэр цогцс олцсон газар ерөөсө ямар ч гал хүрээгүй байсан. Тэгээ тухайн үед зүрх нь хаагдсан байна гэд цааш нь задланд оруулаагүй юм бэлээ. Тэгээ сүулт Harold Shatter гэдэг Америкийн гемт хэргийн ялангуяа тийм цуврал алуурчдын тухай судалж бичдэг профессорын бичснэр бол Хенригийн цогц толгойн тос газраа тийм хөөрсөн байсан гэдэг бичсэн байсан. Тэгээ ер нь бол хүмүүсийн яриагаар бол эд
хагаа алсан байх магадaltaй гэж ярьдсан байлээ. Зарим нэгэн артикл дээр цагдаа нар ирээд ахыгаа ингээ олохгүй байх гэж дуудлага өгсөн шүү дээ. Тэгсэн мөртлөөсөө ингээ цагдаа нарыг ирэхэд баг өөрөө шууд цогцон дээр нь дагуулчихсан энтер гэж битсэн байт юм бэлээ. Тэгэхээр одоо ээд үнэхээр өөрөө ахыгаа нөгөө нэг ээжийг нь муулаад тахаар нь алдсан ч юм уу? Эсвэл үнэхээр галны удаан нас нь болоод хортож нас орсон юм уу? Үнэхээр мэдхгүй. Гадны нөлөөтэй гэсэн ямар ч тийм тогтоосон альбиас нь байдгүй юм бэлээ. Хенриг өнгөрсний дараа ээж нь цус харавдаг. Ээд мэдээж ээжийгээ асрах гэж бүхэл юмаа зориулж ирсэн. 1945 онд нэг удаа ээд ээжтэйгээ хөшөөх өсөө нийм авах гээд очисан байна л та. Гэхдээ чин тэр хурш залуу нь гадаа нэг нохоого зодоод бүр ингээд нүдэн дээр нь зоцоор байгаа бүр нохоого алцсан гинэ. Тэгэж зодож байгаа хооронд нь гэрээс нь нэг хүүхэн гарч ирээд хүүе болооч энэ тэрэг ойрлсан юм байна л та. Тэгсэн чин тэр үйл явдал ерөөхдөө ээжийнхээ сэтгэл санаа бүр амар тэгэж тавгуу түлээд гэх юм уу та амар нэлээ ууралсан байлээ. Тэгээд ер нь ингээд савлуулаа хийцэн. Тэгээд амар ууралсан яагаад гэдгийгсэн чин нохоого ингээд харсаарах хүн харсаарах болох гэсээр хаха зоцоогоод алсанд биш тэрний хүүхэн тэдний хас гарч ирсэн гэсэн штэ. Тэсн тэр хүүхэнд маш их уурлж амар зөөцсөн байсан гинэ. Тэгээд яасан гэсэн чинь тэр эхнэр нь биш байсан юм бэлээ. Энэ одоо эхнэр нь биш юм байж ийж эднийд ингэж байх ямар ч ирэх байхгүй юм уу завхаа юм хөшөөгийн нэрийг Смит гэдэг байсан юм л да. Смитийн янхан энэгээ бүр амар зүгсэн гинэ. Тэгээд ямар ч одоо тэр Смиттэй бол ээж нь ямар ч янаг амгийн харилцаа байхгүй хайр сэтгэл байхгүй зүгээр л хөршийн хувьд хөрш аа нөгөө нэг үзэл бодол сэтгэл үнэмшлээсээ болоод одоо нөгөө гэрлээгүй ажиж эрэхтэн үний гэрт байлаа гэдэг нь бүр тэгтлэн зөвөөг нь хөргсөн байхгүй айгуу санаа. Тэгэж амар уурлсан гэд тэр үйл явдлыг эд дурсдим бэлээ. Яг тэр явдлаас хойш удалгүй 45 оны 12 сарын 29-нд ээж нь дахиж харваад тэгээд нас орчдөг. За тэгээд мэдээж ээжийнх нь үхэл ээдэд угаасаа ямар хэцүү хүнд цохилт олсныг мэдээж ярина. Одоо би хилээд чирэггүй болчлаа шүү дээ. Өнгөөс мамиз бой байсан ээжтэй үнэхээр хайртай байсан. Тэгээд маш их шоконд орсон. Өдий 40 хурж байгаа ирж гисэн дээ. Одоо насан туршдаа ээжээс нь өөр ямар ч найз байгаагүй. Бүхнийг тэгээд ээжийнхээ үгээр хийдэг байсан те. Тийм хүн ч одоо орчлон дээр ингээд цор ганцаараа үлдчихэж байгаа хгүй ядаж ахынч байхгүй. Ээжигийн нас орсны дараа маш том газар тийм том хаусанда гав ганцаараа үлддэг. Ээжийнхээ өрөөг болон ер нь одоо ээжийнх нь ихэр одоо цагийг өнгөрөөдөг байсан хит өрөөг тэр чигээр нь ингээд тэг ээжийнхээ үлдээснээр хатгалахын тулд бүх хаалга малгнууд нь хаагаад ингээд модоор хатаад ингээд бүр банддаад хаасан юм бэлээ. Тэг өөрөө болохоор зөвхөн галтхооныхоо хажуудах тийм жижигхэн өрөөнд амьдраад тэгээ бусад тэр үлцэн өрөөнүүд нь ерөөхдөө нэг тийм хаягтцсан гэх юм уу те амар тийм аимшиг нохоо ороо шиг байдг байсан юм лээ. Тэгээд ерөнхийдөө бол янз бүрийн ажил хаяада хийж зардал мөнгөө төлчөөд тэгээд ер нь ол гэртээ маш их цагийг өнгөрөөдөг маш их ном сэтгүүл уншдаг болсон юм байлээ. Тэгээд ялангуяа тэр уншдаг ном сэтгүүл нь юу байсан гэхээр Cannibal-ийн тухай буюу одоо хүний мах идэгчдийн тухай болон нацистуудын тухай айгүй юм уншдаг байсан гинэ. Тэгээ дээрээс нь айгүй тийм ангаах ухааны болон антоми ном юм уншдаг байсан гэсэн. За тэгээд 1957 оны 11 сарын 16-нд барилгын материалын дэлгүүрийн эзэн Bernice Warden гэдэг 58 настай эмэгтэй алга болдог байгаа. Тэгээ өдөржинд дэлгүүр нь онгойсонгүй. Тэгээд машин нь болохоор өглөөний 9 цаг 30 минутын үед хөдлөөд явсан гэсэн тийм мэдээлэл тэр хавийнхан өгдөг байхгүй юу? Тэр алга болсон Bernice-ийн хүн Frank Warden гэдэг цагдаа байсан. Тэр хүн орой 5 цагийн үед ээжийн дэлгүүр дээр ирээд онгойлгоо орсон чинь кас нь онгорхоо шалан дээр нь цус байсан гинэ. Frank тэгээд мөрдөн байцаагчнаар тэлэхдээ хамгийн сүүлд Эдгийн өчгтөр орой ирээд явсан. Тэгээд тэгхтээ би маргааш өглөө буцаж ирээд антифриз буюу одоо нөгөө үл хөлдөгч шингэн авна гэд явсан. Ээжийг алга болохоос яг өмнөхөн нэг галлон үл хөлдөгч зарсан тийм ресепт одоо баримт байна гэж хэлдэг байхгүй. Тэгээ тэр өдөртөө тэд нар шууд угаасаа хамгийн сүлд тэр хүүхнийг харсан хүн бол Эдгийн болж таарлаа гэж үзээд Эдгийн хайсан чинь хүсний дэлгүүрт явж идэг. Тэгээд олж очоод шууд барьж авсан юм байлээ. За тэгээ баривчлалны дараа мэдээж Эдгийн гэрт цагдаа нар нэгжлэг хийдгээ. Нэгжлэг хийсэн цагдаа нар хинийч санаанд оромгүй
маш аимшигтэй дүр зурагтай нүүр тулдаг. Тохоо үед ингээд нэгжлийн хийж байхад ийм харанхуй болсон байсан юм байна л да. Бүгдээрээ ингээд цагдаа нар гарч идэнтэй тэдний гэрт орж байгаа гинэ. Тэгээ ингээд орчин тойрноо ингээд хараа авчихсан чинь нэг цагдаа мөрөөр нь ингээд нэг юм шүргэх шиг болохоор нь эргэж хараад ингээд чийдэнгээ тусахсан чинь нэг юм ингээд өлгөөтэй байсан. Тэр нь болохоор ингээ анхандаа хальт харахад буу байна гэж бодсон. Боловч харамсалтай нь тэр нь буу биш хүн байсан. Тэр хүн яг ямар байдалтай өлгөөтэй байсан гэхлээр хоёр хөлийг нь ингээ төмөрөнд олсоор ойцсан заяо. Хөндлөнгөө одоо юм хөндлөн төмөрөнд. За тэгээ тэрийг ингээ таазнаас өлгөцөн тэр төмрөө. Тэгэхээр одоо тэр хүн чинь хоёр шагаагаараа ингээ доошоо харсан байдалтай унцсан байна гэж бодсон шүү дээ, тэ. Тэгэнгүүтээ гарын бас олсоор боогонгуудаа хөлнийх нь тийшээ ингээд ус татаад дээш нь сойцсон гэх юм уу та. Тэгэхээр одоо гар нь доошоо унчихгүй хоёр хөлийг нь алцаалгацсан. Хамгийн амар нь нөгөө эмзэг хэрэгтнээс нь ихсүүлээд цээж хүртэл нь нефт ингээ огтлцсан байсан. Тэгээ дотроос нь угаасаа доторх хэрэгтнүүдийг нь аваад бас болоогүй толгойг нь тасалцсан байсан гинэ. Тэгэхээр одоо ерөөсөө тийм толгойгүй алцаагаараа ингээ задарчихсан дотор хэрэгтэнгүү нэг тийм аимшигын хүний цогцос өлгөөтэй байсан. За тэгээ цааш нь нэгчлэг хийж яваад Бернисийн тасарсан толгойг нь олдог. Өвхлийн шалтгаан бол толгойдо бууз уснаас болсныг тогтоосон. Одоо тэгэхээр бусад энэ амьд зэрлэг үйл явдал нь нас болсныхын дараа нь болсон юм билээ бурхан минь гэж. Тэдний хаас нэгчлэгийн үед бүр хинийд санаанд оромгүй маш аимшигтэй тэгээ бүр аамар юмнууд олцсон байгаахгүй юу. Тэгээ юу гэхээр одоо хүний яснууд, хүний арьсаар хийсэн хогийн сав, хүний арьсаар хийсэн тийм бүрээстэй сандалнууд, одоо сандлыг ингээд хүний арьсаар бүрчгсэн. За дээрэс нь оронд ийм одоо нэг толгойн талд нь хөлн талд нь нэг дөрвөн болонд өндөр модтой нэг тийм орны хүрээ байдаг шүү дээ. Тэгсэн тэр орныхоо хүрээн дээр нь ингээд гавлын яснууд заяа хүний. Дээрэс нь эмэгтэй хүний гавлын яснууд орой хэсгийг нь ингээд хөрөөтэй тавчихсан байсан. Хүний гавлын асаар хийсэн аяганууд мөсний сав гэх мэт ингээд бүр ингээд ашигладаг за тэднийг. Тэгээд эмэгтэй хүний мөрнөөс нь бэлхөөс хүртэл нь өвчиж авсан арьсаар нь хийсэн корсет. Одоо корсет гэдэг эмэгтэй хүмүүс өмсөд байдаг даруулга байдаг шүү дээ, тий. Бүслэгийн авааны тийм даруулга. За дээрэс нь хүний хөлний арьсыг нь өвчиж аваад хийсэн бүр тийм тэрко. Ингээд зүгээр тэр чигээр нь арьсыг нь өвчтсэн. Эмэгтэй хүний өвчиж авч хийсэн нүүрний маск. Одоо бүр ингээд бид нэр одоо халуинаар зүүдэг нүүрний маск байж тээ. Тэр чи одоо бүр толгойн тэр чигээр ордог үстэй энэ төр байдаг штэ. Яг тийм. Тэр нь бүр хамгийн амар нь хөмсөгтэйгөө сормус мормус нь хүртэл тэрэндээ нал тастай хэвээрээ байсан гэж аахгүй. Одоо угаасаа Бернисийн толгойг олсон гэсэн штэ тээ. Тэр толгойн болохоор тийм шуудаанд хийчихсэн байсан. За тэгээд нөгөө нэг аимшигын бүр хөглөрцөө амар галтхоноос нь Бернисийн зүрх нь олцсон. Тэгээд тэрийг болохоор ингээд зүрхийн уутанд хийчихсэн байсан гэсэн. Дээрээс нь 9 ширхэг эмэгтэй хүний бэлэг эрхтний яг тэр гадар арьс. Жохон тийм залуу охины палаж. Тэгээд тийм хоёр жохон охины одоо 15 орчим насны охтын бэлэг эрхтний бас тэр гаднах арьс байсан. Хүмүүсийн тийм хөхний толгой хэсгийн таслаад нийлүүлээд хойцсон бүс тэлээ болгоцсон байсан. Дээрээс нь 4 ширхэг хамар. Хөшөгнөөс нь ингээд хөшөө нээж хаахтаа ингээд татдаг. Уяа идэг шүү дээ. Тэрнээс ингээд нэг хүний уруул зүлттэй хэсэн гэсэн бүр амир. Тэгээд хүний нүүрний арьсаар хийсэн гэрлийн бүрхүүл тэмхтэн хүний хумснууд гэх мэт бүр амир амир балеринууд олсон байгаа байхгүй юу? Аимшигтайгаад. Хөөй. Хамаг би өвтчлөө. Сайнсан чи бүр. За энэ бүхнийг мужийн гемт хэргийн лабораторид зургийг авчгаад бүгдийг нь устгалд оруулсан байт юм билээ. Тэгээ одоо гэрээс нь ийм амар юмнууд олцсон юм чинь эдийг бол шууд байцааж эхэлсэн. Анхны байцаалтаар 3 цагдаа байцаалт авдаг. За тэгээ тэр үед Miranda Rights буюу цагдаа нар хүн баривчлагаас өмнөгөө иргэний өөрийнхөө эрхийг нь уншиж өгөөд за та ийм юм эрхтэй тэгээ өмгөөлөгч ах уугүй юу энэ гэж асуудаг шүү дээ. Тэгээ тэр хууль гараагүй батлагдаагүй байсан учраас эд өмгөөлөгч авч болох хэсгийг мдээгүй. За гав ганцаараа ингээд мэдүүлэг өгөхөр болд юм билээ. Байцаалтын үед эн чин бас одоо ганц ойрхон цагийн асуудал биш шүү дээ. Тэгээ одоо ингээд шүнжэнгөө юм болоо байжсэн чинь Art Schley гэдэг нэртэй залуу шриф байцаалтын үед орж ирээд нөгөө гураас асуусан юм аль та за хэр явж ийн ингээд confess хийсэн үү те буруугаа хүлээсэн үү
гэтгсэн чинь үгүй гэтгсэн чинь шууд өрөөнд орнгуйтай эдийг ханан цавж унгаагаад зодож эхэлсэн гэсэн. Тэгээ нөгөө гурав нь салгаад за тэр өдөртөө болвол үүрийн 4 цаг 30 минутаас маргааших нь оройны 6 цаг 30 минут болтол 26 цагийн турш Жозеф Вилимовский Жуниор гэдэг нэртэй хүн эдийг байцааж нийтдээ 200 гат хуудас хэрэгээ үлээсэн баримтыг бичиж авсан юм байлээ. Арчлий гэдэг нөгөө эдийг зодсон шриф байж тээ тэ. Тэр төд удалгүй шүүхурлаас нь өмнө нас орчдөг зүрх нь хагцсан гэж байсан. Артын орд татны хүмүүс нь болохоор артик эд шууд биш утгаараа ер нь бол алсан гэж ярьдаг. Яагаад тэгэхээр энэ хэрэгээс болж арт бүр амар гүн гүнзгий шоконд ороод тэр сэтгэл зүйн хувьд бол маш эрс муудсан гэдэг юм байлээ. Тэгээ одоо эн чинь хөрхи угаасаа жижигхэн хоттой 700 хүн амтай. Тэгээ энэ хотын түүхэнд бол ийм аимшигтай бузар юм байгаагүй. Үнэхээр тэр хүнд амар хүчтэй нөлөөлсөн юм шүү байгаа. Эд хэрэгээ хүлээхдээ 1947-оос 1952 оны хооронд тэр хотынхон 3 багшлахын газар нийтдээ 40 удаа очиж исэн гэдгээ хэлдэг. Анхандаа болохоор ээжийн шарил дээр өдр болго байнг очдөг байжгаад тэр хавийн оршнуудыг эргэж тойрч харж байгаа. Дин юу н ямар хүмүүс хөвтөж байгаа болоо гэж сонирхож эхэлсэн гэсэн. Тэгээд юу н удалгүй оршуулгдсан байгаа тэр цогцнуудыг хулгайлж гэртээ авчирч эхэлсэн ба. Ээд юу н хэлэхдээ 40 удаа тэгж явахтаа ихэвчлэн шокны байдалтай тий шокнд орсон хүн шиг эрүүлээс сэтгэх чадваргүй тийм сонин байдалтай байсан. Тэгээ ерөнхийдөө зүгээр яж байгаа гинт оршуулгын газар ухаан ордог байсан гэж аахгүй юу? Ихэнхдээ тэгж гинт ухаан орчоод буцаад гэрлүүгээ явчихдаг байсан. Харин ухаан ороогүй үедээ болохоор тэр цогцнуудаа хулгайлах ажлыг хийдэг байсан гэж өөрөө ярьдаг. Тэгэхээр одоо нэг юмны нөлөөнд автцсан юм шигтэй нэг сонио. Энэ шиг сонцтой тахын энэ нөгөө Анатолий Москвин шиг ирч нөгөө бол шохдаг байсан мэттэй бас. Харин тий. Нөгөөтөөгөр альпаар ухаар болуулаа штэ. Дөөрөө эрүүл сарлах ухаантай байжгаад ухаар болвол төлөвлөж байгаа сонноос бүр ингээд нас орсон хүмүүсийн чагсаалт энэ төр харжгаад одоо энгийн ханжи сонн дээр өчтдөг штэ тий. Эмгэнэл илэрхийлээ. Тэнд ингэж оршууллаа. Энэ тэрэгэд тэрийг харжгаад ээжхээ хижээл насны үеийн тийм эмгтэй хүмүүсийг одоо саяхан оршуулсан юм байх юм болвол хөрсөн шинээрээ тийм сэрэг байгаа дээр нь хуртан шиг очиж ухдаг байсан гэдгээ хэлдэг. Эдийн хэлснээр тэр хавьд байдаг нэг оршуулгын газраас нийтдээ 9 булш ухсан гэж хэлсний дагуу мэрэгчлэтнүүдийг үнэн удлын шалгахын тулд тест болгоод гурыг нь гаргаж ирж үздэг байхгүй юу? Гурыг нь гаргаад ирсэн нэрэл тэр гурван цогцсон байхгүй. Тэгээ зарим нэг нь болохоор ингээд ихэнх бие нь байхгүй өртлөө тал бие минаалх болсон ч юм уу тийм байсан гинэ. Хэрэгээ хүлээх явцтай мөн эд бас нэг нууц задалдаг. Тэр нь юу байсан гэхээр Мэри Хоген гэдэг нэртэй уушийн газрын эзэн хүүхэн байсан байхгүй юу? Тэр хавьд тэ алан олчихсан. Тэгсэн чинь тэр хүүхнийг өөрөө алсан гэдгийг цагдаа нарт илчилдэг. Тэрийг алхахдаа буудаж алсан гэд одоо бүх детала ярьж өгсөн байдсан байлээ. Дээрээс нь одоо энэ Мэри Хоген гэдэг хүүхний нүрийн арсаар нь хийсэн маск гавлийн ас нь угаасаа тэднийхээс олддог. Тэгэхээр ярьсан юм энэ баттагчд юм билэ. Тэр цогцнуудтайгаа ер нь бэлгийн харилцаанд ордог байсан хэсгийг нь асуусан чинь үгүй айстай амар муухай өнөртэй байсан би чадахгүй юм билэ гэж хариулсан байлээ. Өөх оролцсон байхны зав юм чинь. Харин тийм тий. Тэгээ ер нь олвол яагаад энэ бүхнийг хийх болсон шалтгааныг хүмүүс янз бүрээр ярьдим бэ. Нэгдүгээрт бол ээжийнх нь үхэл өөрт нь маш хүчтэй шок болсон шүү дээ. Тэгээ ээжийн хүү байсан учраас ганцаардаа ээжигээ санахтаа одоо тийм ээжтэйгээ төстэй хүмүүсээ харсаар нь хувцгийгээд тэрийг өмсгөр одоо нэг тийм ээжийнхээ дотор орсон юм шиг те ээжэрээ ээж нь хамт ингээ байгаа юм шиг төрүүлээч байгаа юм шиг тийм сэтгэл төрүүлдэг байсан. Энэ бол энтэй холбоотой гэж зарим нэг нь ярьдаг болвол өөр нэг тайлбар нь болохоор ээд одоо багасаа жоохон эмгтээлэг байсан. Тэгэд нөгөө нэг хэсэг айгүйх ном уншдаг болсон гэдэг хэлсэн шүү дээ. Ангаах юм болоод антоми ном уншижсэн гэдэг. Тэр үедээ өөрийнхөө бэлэг эрхтнийг тайрах тийм бодолтой байсан гэж бас ярьдим билээ. Тэгээд одоо тэр эмгтэн хүмүүсийн арсыг нь өмсөод те өөрийгөө тийм би эмгтэн хүн мөн гэж төсөөлдөг байсан. Тийм трансгендер болох хүсэлтэй байсан байж магадгүй гэсэн яриа байдсан байлээ. Тухайн үед Америкт анхны хүүсээ солиулах мэс засалт Турк руу гэсэн билүүтэй явж
орчоод ирсэн нэг трансгендер эмэгтэй ихтэй байж байгаад эмэгтэй болчихсон хүн телевизээр айгу гарч дээ гэж одоо дуу хоолойгоо одоо хүргэжтэй активист гэм байсан юм байна л да. Тэгээ тэр мэрийг үзээд ч юм уу тэр нөлөөсөн байж болцшгүй гэсэн яриа байд юм байна лээ. Тэгэхээр за 1957 оны 11 сарын 21-нд бодлогоор тэр шүүх хурал нь болоод сэтгцийн өвчтөд учраас ер нь бол би буруугүй гэсэн байр суурьтай байсан. Шүүхийн явцад үнэхээр эрүүл биш. Дээрээс нь шизофрентэй байсан гэдэг нь албый ёсоор тогтоогдож, тухайн үеийн сэтгэц мэдрэлийн өвчтөд хүмүүсийн хоригдож эмчилүүлдэг байсан тийм эмнэлэгт хэвтдэм байлээ. 1968 оны 11 сард буюу эмнэлэгт хоригдсноос хойш 11 жилийн дараа Эдик одоо энэ бол сэтгэл зүйн аюу доктортой олчлоо тий шүүх хуралд ороод өөрийгөө хамгаалж үг хэлэх боломжтой шүүгдэх боломжтой гэж үзсэн учраас 11 сарын 7-нд дахин шүүх хуралаар оролдог. Тэр шүүх хурал 7 хоног үргэлжилсэн эцэс эцний дүнгээр үнэхээр энэ хүн эрүүл сарил ухаантай хүн шин байна гэж үзээд насаар нь сэтгцэн эмнэлэгт хорих ялч гэх юм уу одоо тий ер нь бол тийж хорхоор болд юм билээ. Эди одоо аав ээжээс нүглөгдөж ирсэн нөгөө нэг том хаус амир идлен газар дэл дээрээс нөгөө ахын нэр дээр байсан өвлөгдөж ирсэн газар энэ төр байгаа шин тий тэгсэн чи энэ бүхнийг хэрглэжсэн босыг эд хөрөнгөтэй дуудлага бодлоогоор оруулж зархаар 1958 оны 3 сарын 30-нд тов гарсан байсан юм байна л да. Кисэн боловч тэр байшин нь яг тэр дуудлага худалдааны өмнөх нь тэр чигтээ бүр ингээ газартаага тгшвэртлээ галч чаддаг. За тэгээ санаатаагаар ер нь тавьсан гал гэж сэжгэлдэг ч гэсэндэ аль бие осны тийм шийдвэр гарчтэй хин нэг нэг одоо хариуцлага тооцоог юм бэлээ. Тэр үнэхээр хүний санаатай хийсэн гал уугүй гэдгийг л тэхгүй. Одоо хаус тэгээд хөрөнгөн шатсан тухай өөрт нь эдэд дуулгасан юм байна л та. Тэгсэн чи ингээ ерөөсө тоохгүй мөрөө авчингуутай. Одоо тэг яах вэ? Ухааны юм хэлсэн гэсэн. Тэгээ тэр хавийнхан ер нь эдийн угаасаа хэрэг босноос хойш ерөөсө амар тайван байж чадаагүй. Өөр мужаас байтугай те дэлхийн өнцөг булан бүрээс янз бүрийн сэтгүүлчд ирж тэр хавийн зураг үргийн аваал гадгинаа захна эдийн байшингийн зургийг аваал те. Тэгэл тэр амьдарч исэн хавийн зургийг аваал хуршуудээс нь маш их ярилцлага авдаг байсан. Тэгэл ер нь тэр мужичкэн тасхны бүр таарлцсан үнээсээ л зүгээр дуудаал те. Төө эдгэнийг таньдаг байсан уу ямар юм байсан бэ? Энэ тэрэгэл байг тэгж зовоодг байсан гинэ. Тэгээ дээрээс нь хэрэг дуртай хэрэг очноноо дэж чи бид нар шиг. Тийм хүмүүс очиж ер нь ингэж хаусыг нь үзээд хэрэг дурлаа те цанх мохоор нь ингэж шагаж харж мараа аюу ядаргаатай байсан гинэ. Хэрэг очноо чи яасан. Тийм л эдтэй. Хэрэг дурлаа л ингээл сонсгон сонсойл хоёлаа яриалцууж штэ гэж. Тэгээ за ер нь амар зовлонтой байсан. Угаасаа тэгээ дуудлага худалдаагаар хин нэг нь авсан болвол тэрийг үдэр үйлчлэгээний газар болгоо буцаа мөнгө олох байсан бах гэж одоо бодоод тэгээ тэр авийн хүмүүс нь албаар шатаасан байж магадгүй гэсэн бас тийм яриа байдсан бэлээ. Эдийн 1949 оны Ford брендинг судлын автомашинтай байсан юм байна л та. Тэр одоо хамаг цогцсон мөхцөө зөөдөг байсан те одоо хамаг балер ямиг үтсэн тэр машиныг Бани Гиббенс гэдэг хүн дуудлага худалдаагаар аваад угаасаа яг үзэр болгосон гэж аахгүй юу. Хүний 25 цент төлөөд тэр машиныг ингэж очиж үзэж болдог. За тэгэж авчгаад 1984 оны 7 сарын 26-нд буюу 77 насндаа эд эмнэлэгт тахта нас орсон. Угаасаа ууршигны хорт тавтартай байж байгаад амьсгал хурааж нас орсон юм бэлээ. Бас нэг сонирхолтой юм нь эдийн буршны чулууг хүмүүс айгүй хин тэндээс ирж эрэмгүүдийн ингэж эмтэлж хутлаад өөртөө ингэ бэлэд урсгал болгоод ч юм уу тий сүмнэр болгож өөртөндөө авдаг байсан. Тэгээ ингээ буршны чулууныхаа нэг зураг нь нэлээ. Ингээ бүр дөрөн талаас нь дөрвөлийн ингээ бүр хатцсан юм шиг эн тэндээс эмтэрсэн. Тгийж авдаг байж байгаад 2000 онд булшныхын чулуун бүр тэр чигтээ алга болоод дараа жил нь хаа гэсэн бүр Сиэтл хотоос олдоод тэгээ цагдаа нар өөрсдийн мэдээлэлтэй авч одоо хүртэл хадгалсан байдığım байлээ. Одоо болтол угаасаа булшин дээр нь дахиж шинээр чулуу хаваагүй. Одоо хичнээн булшин дээр нь чулуу байхгүй ч гэсэндэ булшилсан газар нь угаасаа тодорхой байдаг.
Яагаад тэгэхээр аав ээж ахтай нь хамт оршуулсан гинэ. За тийм болохоор одоо чулууг үч гэсэн тий тэр хоёроор нь баримжаалаад очих боломжтой юм бэ нэлээ. Очиж үзэх үү? Үгүй. За одоо угаасаа тэгээд манайхаа бараг Эдгийнний тухай сонсчихсан бол бүгдээрээ мэдчихэж байгаа ах тий. Эд ч одоо Холливуудад маш алтартай болсон шүү дээ. Дээдээс сэдүүлсэн тий маш олон ном, кино, тэгээ бүр киноны дүрүүд ялангуяа маш их байдаг тий. Тэд нар маш их алтартай тий. Тэрнээс дуртахад манайхан киногийн асуугаад идэв юм чи яг үнийг хидийг бид нари одоо хамгийн сайн мэдх хидийг хэлэхэд 60 онд Psycho гэдэг кино байгаа. За 74 онд Deranged гэдэг кино байна. 2001 онд Edgin гэдэг бүр өөрийнх нь нэрээр нэрлсэн кино байна. Одоо нөгөө Texas Chainsaw Massacre гэдэг кино тийм. Тэрний Leatherface буюу одоо нөгөө арьсан нүртийн дүр нь Edgin-ээс сэтэлсэн дүр гэж ярьдаг. Яагаад тэр угаасаа цаачаа хүний арьс нүмер одоо өмсдөг шүү дээ маск болгоод. Одоо Silence of the Lambs-ийн Buffalo Bill-ийн дүр байна. Тэгээ хамгийн сонирхолтой нь нөгөө American Horror Story-гийн Asylum дээр гардаг Dr. Oliver Tretton-ийн дүр бас Edgin-ээс сэтэлж бүтээсэн. Нөгөө Silence of the Lambs дээр гардаг Buffalo Bill нөгөө кинон дээр гарахтаа яг тийм нүрэмээ бодаал бүжгэлж байгаа хэсэг үүдэн шүү дээ. Тэгээд нөгөө нэг хийсэн одоо маска одоо бүтэн биеийнхаа маск гэх юм уу хайши. Тэр юмгаа өмсөө тэгээд нэг хэсэг нь би амар санаж байна ингээд нөгөө нэг эмзэг хэрэгтнээ ингээд цаашаа нуугаад айгүй болов тэрийг яг нөгөө сайн хэрэгтэй ярьжсэн трансгендер болохыг бас хүсэжсэн юм уу тэрнээс нь сэтгэлсэн юм шиг байна тий. Одоо сонссон чинь тий. Тэгээ бас нэг юм яриа хэдэм бэлээ. Шүн оройгоор ингээд тэдний гэрийн хажуугаар энэ төр явхаар ч юм уу те. Тийм том идлэн газар та учраас холоос ингээд хараад тэр арьс марс нөмсөн байгааг нь бол тэр болгон харж чадахгүй шүү дээ те. Тэгээ хавасныхан гадаана ингээд эмгтэн үний хувц мохц өмсцэн ингээд амар эргэлдээд бүжиглж мүжиглээд байдаг гэсэн. Магадгүй тэрнээс нь болж ч юм уу тийм гэсэн яриа гарсан байж магадгүй. Одоо тэр гэр бүлээс одоо ямарч үлдээгүү те ямарч үр өдөн байхгүй ахын үнэхээр иймэрхүү юм генээр дамждаг болвол тэгээд дууссан ч дээр байж те ашгүй ашгүй нэг юм зогссон байна гэж ээж нь л ер нь бол жоохон замын тавиад өгсөн юм шиг санагдаад байна. Харин тийм байгаад хараа хүүхдгийг ерөөсөө нийгэмшүүлээгүй өөхөө амьтантай уулзуулдаггүй гарч ордоггүй бүр тэгээд зилүүд газар бүр альбаар хүмүүсээс хол байлгахын төлөө тийшээ ингэж авч явсан гэдэг ч бас амар буруу штэ тий. Харин би бас бодчихлаа энэ ээж нь одоо ингээд бэлгийн божилт эхэлсэн үеэс нь ч юм уу баг магадгүй бүр багаас нь сексийн тухай огт ярьдаггүй тий ярахаараа их муугар ярьдаг тий одоо энэ бол хамгийн бодсон булаа баба гэж ярьдаг байсан гэсэн штэ. Тэгээд тэр нь ингээд өөр хэрэгүүдийг ч ихсэн үдж хахад багаасаа одоо энэ бэлгийн боловсролгүй мэдээж хүүхдтэй бэлгийн божилт явагдал нэг хэсэг одоо эвгүйтдэг штэ. Тэрийг ингээд чөлөөтэй найз нөхөдтэйгөө ядаж ярилцчих юм уу те. Нэг тийм чөлөөтэй тийм бэлгийн боловсрол авч чадахгүй байх үед хүн ингээд тэрийг яаж гадагшлуулахаа мэдэхгүй одоо тэр дур хүслээ. Тэгээ бүр юм сонирхол бүр маш гаж гаж юм хийдэг болตก гэж би сонсч ирсэн. Японд байдаг нэг хүний мах иддэг гэд нэг залуу байсан шүү дээ. Өөрөө тэр тухайга яриад байсан. Тэр бас тийм байсан байгаа байхгүй юу? Дур хүсэл тачаал нь хөдөлгөр яг яахаа мэддэггүй. Бэлгийн эрхт нь юун зориулагдсныгч баг ойлгодгүй хүн гэхээр чи. Бүр үнэхээр бүр яахаа мэддэггүй гэж аах. Тэгээ ямар сайндаа ингээд хүний гой гой харагдаад хатаж үтсэн гэхтээ тий. Амар сонио. Тэр хүн чинь нөгөө ээж аав нь жоохон багт нь гэрт нь олвол ер нь одоо бэлгийн боловсрал одоо тий сексийн тухай бол яриа байх ёсгүй 100% ингээ хаацсан тэр бол бузар босормог муухай хэрэг тиймэрхүү юм одоо ээж автайгаа ярьдаггүй гэсэн тийм ойлголттай мэдээж сексийн тухай хамаагүй ээж автайгаа ярина гэхгүй тий гэхдээ бас энэ чинь дөнгөж бэлгийн божилт нь явж байгаа хүүхдэд бол бэлгийн боловсралыг олгох хэрэгтэй учирч анцыг нь хэлэх хэрэгтэй гүү ингээ юу юу болж байгаа юм ч мэдэхгүй эн чинь тэгээд амар олон жил явсаар явсаар нөгөө тэр одоо даралт нь бие дотор нь ингээч одоо нэмэгдэж нэмэгцээ байгаа тамир буруу тесэрч гарч ирж байгаа аахгүй чиний ярьж ирсэн нөгөө нэг Jennifer-ийн хэрэг шиг одоо эцэг эхийн дарамт халт ч юм уу
тиймэрхүү юм ихтгэрээ юу болтгийг тэгээд бас л харуулсан нэг хэрэг байна л гэж бодож байна. Тийм шүү дээ. Дөгө одоо ингээд сайн энэ хэргийг ингээд ухаж түнхээд 9 шид юм уншиж хахад шоконд орсон юм юу байна? Ерөнхийдөө анх энийг детальчилж сонсож хахад би нээжийг нь л их гайхажсэн. Эхийн хайр хичнээн сайхан ч гэсэн тий бас бүр ийм сайхан зүйл бас ихтэж болтын байх та гэж бас бодож байсан байхгүй юу. Одоо жишээ нь энэ ээж чинь бас хөөрхий хэрэндэл бүр өөрийнхөө бод одоо ихтгэлгүй нөмслэр хамаг сайхнаар нь явуулах гал хамаг зөврөө чиглүүлэх гэл тэгээд тэр номлол момлолтой архины хор уршигын тухай бас ярддаг гэсэн гэж байхгүй тий архит юугаараа баа боо. Тэл зайлвал хэрэндэл хичээгээд байсан нь ата эргүүлээд ингэж хүүхдийг амир хорлсон байгаа байхгүй юу? Тийм тэгэл өөрийн бол өөртөө зүгэж ээж нь бол өөртөө бол би бол зөв юм хийж ийн л гэж бодож явж байгаа штеп. Тэг яг одоогийн байдлаар хаана хизээ ямар хүмүүс тий юу ботод юу зүг гэж бодоод хүүхдээ орлоо явж байгааг бид нараас мэдэхгүй штеп. Тийм учраас бас жоохон амир санагдсан л та. Чамд сая хөөх гэсэн юм байсан уу? Хөөх гэх юм бол одоо тэр нөгөө нэг яах вэ нөгөө нэг сонсч ийсэн мөртлөө сая яг ингээд чи тестараалаар нь ингээд ярьсан ш нөгөө гэрээс нь олцсон зүйлс тэрэн дээр яг динхнээсээ миний ингээд хамаг би ингээд арцганаал суугаад байла. Тэгээ ямар сайндаа бүр ингээд хамаг би өвтчлөө гэд. Тэгээ ингээд хамаг тийм юм ийм юм байсан гэхэлэнгууд яг тэр хилж байгаа хэсгээ ингээд арс ингээд эргэгнээд ингээд бодогдоод ёо бурхан минь ямар амар юм бэ гэж бодогдлоо. Тэгэд эдгийнгээ хайх юм бол та нар өстой маш их мэдээлэл байгаа. Анимашн болгоод хүртэл хийцэн ч байгаа. Одоо хөчнөө олон кинонууд байгаа тий. Тэгэхээр өөртөө сонирхч ивэл орж үзээрэй. Тэр олцсон гэрээс нь олцсон амир амир юмных нь зарим нэг зургийг бид хоёр Instagram болон Facebook дээр оруулчихъя. Тэгээд айхгүй гэж бодчихвэл ороод үзээрэй. За за тэгээ маш сонирхолтой араатны тухай ярьж өгсөн дөгөөд баярлаа. Тэгээд бас гоё коктейл хийж өгсөн баярлаа. Одоо тэгээ хоёлаа нөгөө асуулт хариултанд оръё да. За тэгээ. Facebook дээр болон YouTube сувгийнхаа community дээр тавьсан байгаа. Тэгээд манай сонсогчд хүрхэн орж ирээд зөндөө гоё юм асуусан байлээ. Гэхдээ битээрээс анзаарсан л да. Эхний постн дээр маш олон маш сонирхолтой бүр ингээд амар гоё хариулчмаар олон асуулт орж ирсэн. Тэгээ бит хоёр чинь нөгөө нэг дугаар олгондоо хоёр асуултанд хариулах болохоор бүгдээрэнд нь хариулж чадаагүй. А тийм учраас дараагийн дугаараас эхлээд 7 өнөртөө бит хоёр Ализине асуусан асуултаас дөрвийг сонгоод манай сонсогчноор тэр дөрвөн сонголтод саналаа өгөөд дараагийн дугаарт нь хамгийн их санал авсан хоёр асуултанд хариулах болно. Тийм болохоор Facebook болон YouTube дээрээ манайхан гоё итгэвтэй оролццгаагаарэ. Энэ удаагийн топ 2 асуултын нэг нь YouTube сувгаас Jason Claw гэдэг нэртэй хүнээс сайн байна уу? Өглөө өдөр орой мэндий. 7 хоног бүр гимт хэрэг цус хүчирхийлэл болсон явдал судлаад байхаар та хоёрын сэтгэл зүйд нөлөөлдөггүй юу? Ямар нэгэн байдлаар бодогдоод санаанаас ч гарахгүй тавгүй байдалд ордог уу? Хэдий энэ талаар судлах дуртай ч гэсэн нөлөөлөл нь хэр байх вэ? Энэ талаар мэдмээр байна гэж асуусан байна. Маш сонирхолтой санагдлаа. За, манай дөко яадаг вэ? Би яад юм болоо гэхгүй юу? Өөр өөрийгөө мэддэггүй. Намаг одвол арай сэтгэлийн хаттай штэ мэдэхгүй ч. Мэдхгүй гайгүй өйтэн штэ. Би бол нэг тэгэлж амир гүрийн би чи юу н амир юу штэ. А юм амир мартахтай амир хурдан бохгүй юу? Тэр маань айгаа тосолтго баха. Хүний нэр мэр чэжилдэггүй би чинь. Тэгээ дээрэс нь угааса анх энийг эхлэхтэй би сэтгэл санаага амир сайн бэлдсэн л тэ. Угаса ойлгомжтой энэ дээр суун амир амир юм угаса гарч ирнэ. Тэгээд чадах юм уу чи гэж өөртөө маш их ярьсан. Тэгээд яа сэтгэл зүгээ бэлтцэн байсан болооч тэр өөр нь бол гайгүй шүү. Их тэгэж амир санаанаас гарахгүй шаналаад ч юм уу айгаад ч юм уу байдаг юм бол байхгүй. Дулмаа мань яадаг вэ? Би одоо л гайгүй олж ин чи юу ах вэ? Биний хэлжсэндээ Jory Arias гэдэг охин охины хэрэг дээр л нэг амар зүудлээд
унтаж чадахгүй яг 7 хоног би мах бод сэтгэл зүгээрээ шаналсан. Гэхдээ ингээд иймэрхүү байдлын талаар ингээд одоо детальчлал яриад 9 шид юм уу хуш түнгээд ингээд харахад бол яг уу өдөр тутмын амьдралд юусэн ингээд сэтгэлд хоногшиж юм үлддэггүй. А одоо тэр нөгөө одоо мухай зураг хүрэгчээ тийм үү тийм юм нь бол үлддэггүй. Тэгээ яг уу зүгээр одоо бит өөр чинь нөгөө дугаараа хийснийхаа дараа ингээд дүгнэлт хийгээл ярьдээ штэ хоорондоо. Тэр нь бол байнга толгоонд байдаг. За тэгээд тэр Jory Avery-ийн тэр хэрэг яагаад нэг намайг 7 хоног зовоосон бэ гэхээр яг хэрэг нь биш. Би зүгээр нөгөө нэг нотлох баримтын тийм зураг хөрөг хайж явж агаад эвгүй зураг олоо харцгий. Тэгээ харьяч гэж хараагүй. Өө зүгээр нэг юм хувцас мувцсныхын зураг муураг амар олон зураг байхаар нь өө одоо ийм л зурагнууд байгаа юм бахтай гэж бодоод ядчаахад нөгөө нэг компьютер дээрээ гаргаад ирцэн ингээд ухаа явж исэн чи дэлгцээр дүрэн пан хийтэл нөгөө яг хийсэн хэргийнхэн цогцсныхын зураг нь гараад ирсэн. Яа тэр тэгэл яг хараад айгаал шууд компьютер хаагаал тэгээ нэг амар сандраал халуун цаймаа хийж уугаа тавьших гад тэгээ гайгүй болцсон. Тэгсэн чи харин тэр оройноос ашрууса унтаж чадаагүй нэг хит тансан шүү. Зүудэнд орж ирж мэрээд амар нилийн айчтай. Нилийн айсан. Яг тэр зүгээр л зурагнаас нь айцсан. Тэрнээсээ бол өөр мөр юм бол сэтгэл зүйднийх юм нөлөөс юм бол байхгүй гэж бодож. Би бас тэгээд өдөөгөө хилжсэн тий яана ингээд бүр зүгээр. Нүдэн анхаарал нөгөө зураг нь харагдаа тэг унтаж чадахгүй. Тэгээ нэг хэсэгөө арцуугуул гээд. Харин тийм гэрээ бүр зад цэвэрлээд арцуугуулад орой унтахтаа дандаа хошин шог үзэж хит онцж унтсан. Тэгээ гайгүй басан. Тэгэл яг хаа мартагддаг юм бэ лээ цаг хугацаа өнгөрөнгөө. Тийштэй зурагнууд ер нь бол нэрээ амар юм байна. Чамаг бот хэлсэн чинь санчлаа. Би бас хэрэг дээр нөгөө судалгаагийн суугата зурагнуудын ер нь бол орой үздэггүй. Ерөнхийдөө тэгэл судалгаан дээр бол орой л сууж байгаа юм чи ажилла тараал. Тэгээд тэр чинь тэгэл 12 л 1 2 л шүн амар орой л чинь тэгээд бас айна тойл мойл руугаа харахгүй штэ эргэж хард сууж мөн зурагнуудыг хадгалж байгаа тари өглөөс ирээд өглөө юм уу өдрийн цагаар үздэг тэгхгүй бол бас нэрээ үнэхээр амар амар орой олвол нэрээ юу яагаад гэдэг шүү зүтлэгч гээд байдаг тал биш үү тэгээд нэрээ тэр талаар одоо үзэж харсан юм аа нөгөө айгүй их зүтлээд байдаг хүмүүс би нэг сайхан юм сонссон одоо зүудэ манахын тулд штэ унтахаасаа өмнө юу зүтгэмээр байгаа тухайгаа маш их бодоод төсөөлөөд нүдэндээ харагдтал одоо төсөөлөө тий утас моцсаа ерөөс үүсэж харахгүй байжгаад тэгээд төсөөлж байгаа унтдаг тэгэхээр тэрийг ингээд зүтлэх магадлал маш өндөр байдаг гинэ тэгэхээр одоо унтахаасаа өмнө хэрвээ аимшиг юм үзэж амтах юм бол мэдээж аимшиг юм зүтлэх одоо магадлал өндөр болчихно шүү дээ тий тийм болохоор ер нь айдаг ч юм уу зүтэлдэг хүмүүс байвал ер нь бол болч өгөл үнэхээр сонсомоор байвал өдрийн цагаар битэрийг сонсоод одоо битэрийн инстаграм энтриг ч гэсэн одоо өдрийн цагаар үдчихэж байгаарэ гэж зөвлөмөр санагдсан. Тэгэхгүй бол нэрээ оройд гээ зүудлээд байвал үнэхээр хэцүү дарамттай шүү дээ тий. За дараагийн асуулт нь манай фейсбુક дээр ирсэн асуулт байна. А манай топ фанаас ирчээ. А Меги Меги MVP. Меги Меги маань угаасаа MVP шүү аргагүй. Чи бүх юм дээр амар гоё сэтгэлээ уалцдээ. Ингэсэн байна. Хэрвээ Ted Bundy юм уу Richard Ramirez эсвэл Jeffrey Dahmer гурав хоорондоо танилцаад найзууд болоод нийлээд явсан бол юу болох байсан болоо гинэ. Хизээж баригдахгүй байсан болоо эсвэл хурдан баригдах болов уу эсвэл бүр нэг алах байсан уу та хоёр юу гэж бодож байна гинэ. Вау, наач яаж сенсацтай асуулт энэ дээ. Банди бол хамгийн ааштай байсан байж магадгүй яагаад гэвэл амар нарциссистик штэ цаа чинь. Аа тий. Тий өөр өөрийнхөө царай зүсэнд амар ихтгэлтэй тий. Ер нь бол ер нь жоохон тийм хамгийн сонин зүгээр төсөглөж ярина. Хамгийн тийм нэг юм дуугаа нэг гачнын заяо. Даамар угаасаа нэг ингэж зөвүүн царайтай тэгсэн мөртлөө гимгүү царайтай. Яа хамгийн сахилгагүй Рамирес байхсан баг. Болж л өгөл зодоо хийч гээл болж өгөл босч ирэл барьж авчих гал тийм байх байсан баг. Гурулаа одоо найдалж исэн бол
Миний төсөөллөөр бол Банди аймаг тэргүүлсэн нөгөө хоёроо та баг дагуулж явах хаа. Тэгээд Джеффри угаасаа Джеффри Дамр бол угаасаа ойлгомжтой. Тэгээл жоохон гомоо царайлал дагаал явдаг нэг тийм дуугаа чинь хэлснээр тий. Тэгээд Ричард болохоор бас нэг хаая уй уй тэгэд Бондитай нэг ам ам зүрчдэг тий. Үгүй би тийм юм юм уу. Тэгээд тиймэрхүүл байх бах. Джеффри бол нэг жоохон гар хөлийн үзөр болсон шигэ. Тэгээ хин чин Рамерец чин угаасаа ер нь бол хийсэн хэргийнх нь стилийг нь харахаараа ингээд амар цусны жин дээр өгөр ингээд цацаж батсан амар тийм сэтгэл хөдлөлөөр ядаг. Тийм сэтгэл хөдлөлөөр явдаг. Банди чин болохоор хизээж тийм ер нь бол цэвэрхэн олон жил хийсэн болохоор Рамерезийн араас цэвэрлээл яваад байх байсан баха. Тэгээ сүүлдээ залхаа тэр хоёр амар хөвөлдөх байсан баха. Нэгэ ер нь бол баригдаж эхэлнэ. Тэр гурав ингээд нийлж юм хийсэн ч гэсэндээ мэх амир утгагүй л байх байсан баг. Тэгэл хоорондоо хагаралтай. Ягаад гэвэл гурулаа амир тис өөр гурван зан характертай хүмүүс гурулангийн нь хийсэн хэрэгүүд нь ер нь ол стилүүд нь төстэй ч гэсэндээ ер нь өөр. Амир хөгжилтэй асуулт асуусан байна. Ер нь бол миний хэрэлцээр агаал доосон заяа. Энэ бүтэхгүй, энэ гурав бүтэхгүй. Утгагүй. За тэгээд энэ 7 оны асуултууд ийм байна. Өнөөдөр Facebook, YouTube гиснээс YouTube дээр тийм нэлээд хэдэн комент ирсэн байсан. Instagram, Facebook хуудас яагаад устгахчваа байхгүй байгаад ахин гэд тэгсэн байсан. Бит хоёрын хуудаснууд одоо хүртэл байгаа шүү. Яг Cocktail and Crime гэд байгаа. Одоо энэ YouTube дээр ашигладаг энэ ягаан өнгөтэй яг ижлэхэн зурагтай байгаа шүү. Facebook, Instagram хоёулын дээр нь. Social media гэснээс нэрээ манайхаа. Манай нэг сонсогчоос одоо ингээд Cocktail and Crime гэсэн group нэгэчээ Facebook дээр тэгвэл бүгдээрээ сонсогч нар нь ороод хоорондоо ингээ ярилцаад бас тиймэрхүү юм хий гэсэн тийм санаа ирсэн байгаа. Тэр дуртай байгаа. Удахгүй Facebook дээр Cocktail and Crime podcast-ийг сонсогчд гэсэн юм уу эсвэл тиймэрхүү нэртэй group нэгээл тэгээд манайхан ороорой. Тэгээ хоорондоо гоё ярилцаа зөвхөн ингээд бас болсон гэмт хэргийнхаа тухайч биш юу нэ бит хоёр ингээд дугаар олонныхаа араар гой дүгнэлт хийгээд хоорондоо бие биенийхээ санаа оноог сонсоод ярьдаг. Та нарын санаа оноо бас юу вэ? Хоорондоо бас ингэ ярилцаарэ. Тэгээ удахгүй нэгнэ. Хүлээж агаарэ за. Манайхаа. Тэгээ энэ дугаарыг энэ хүртэл сонссон. Хин блэ? MVP. MVP нартаа маш их баярлаа. Дараа дараагийнхаа дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Баяртай.